За, өнөөдөр бид нар төсвийн өрөө ярьж байна. Үндсэндээ сүүлийн 10 жил Монгол улс энэ 2012-оос 2016 оны Зандааүгийн Энхболд даргатай парламентын Монгол улсад авч үлдсэн энэ таван толгойн бүлэг ордын одоо орлогоор амьдарч байна. За, тэгээд төсвийн өрөөний мэдэгдлийг харахаар төлбөрийн тэнцэл бол эхний 6 сард бол 462 сая Америк долларын алдагдaltaй байгаа юм. За, валютын нөөц бол 304 сая ам доллараар багассан байна. Энэ чинь юу гэсэн үг вэ гэвэл доллар өснө, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэ өснө, ард түмний амьдрал хүндэрнэ гэсэн үг ээ. Тэгэхээр ирэх жилийн төсвийн энэ төлбөрийнхөө тэнцэлд ер нь яаж анхаарах гэдэг юм бэ? Тухайлах юм бол дөнгөж сая би таван толгойн бүлэг ордыг дурдлаа. Таван толгойн бүлэг ордын лицензийн талбайн 4.1%-ийг эзэлдэг мөртлөө хүрэн нүүрсний 8%, коксчих нүүрсний 9%, нийт баталгаатай А нөөцийн 32-оос 34%-ийн нөөцийг эзэмшиж байгаа Ухаа худгийн орд тэнд үйл ажиллагаа явуулж байгаа Энерги ресурс компани. Энэ компани гадаадад зарж борлуулж байгаа нүүрсний орлого нь Монгол улсын төлбөрийн тэнцэлд ер нь нөлөөлж гин үгүй юу? Энэ төлбөрийн тэнцлээ эерэг болгох дээр өөр ямар нэг арга хэмжээ авах юм уу үгүй юу? Нэгдүгээр асуулт. Хоёр дахь асуулт. Уржигдар Лондонд энэ Оюу толгойн арбитрийн шүүх хурал эхэллээ л дээ. Ковидын үед үндсэндээ нэг их 80 гаруй төгрөгийг аваад тараачихсан. Одоо ингээд шүүх хурал нь явж байна. Үндсэндээ шүүх хурлын явцад нотлогдсон цугларсан нотлох баринд бүх зүйлээс энэ гэрээ бол ерөөсөө Монгол улсад асар их алдагдaltaй болсон юм байдгийг нь тодорхой болцсон. Манай Сайн үгийн Ганбаатар гишүүний 20 жил ярьсан зүйл үнэн болох нь нотлогдсон. Ийм байна. Тэгэхээр хэрвээ энэ арбитрийн шийдвэр Монголын талд ашиггүйгээр гарвал энэ төсөвт чинь яаж нөлөөлөх юм? Энэ талын тооцоол байгаа мó? Манай Жавхлан сайд санаачлал гаргаад ажлын хэсэгт бас урьдчилаад энэ асуудлыг шийдвэрлэх тал дээр нэлээд олон алхам төлөвлөөд явж ирсэн. Харамсалтай нь энэ арбитрийн хуралдаа тулаад маргаандаа тулчлаа. Энэ асуудлыг урьдчилж ярьж ирсэн энэ арга хэмжээнүүдээ бидний үед ажлын хэсэг байгуулад явж ирсэн арга хэмжээнүүдээ авч хэрэгжүүлж болохгүй байсан юм уу? За, одоо ингээд нэгэнтээ арбитрийн шүүхийн шийдвэр ингээд эсрэг талд РИО-гийн санаснаар Монголын татварын байгууллагын тавьсан тэр татварыг төлөх үндэслэлгүй гээд гарчих юм бол цаашдаа энэ төсөвт чинь ер нь яаж нөлөөлөх энэ тооцоо байна уу? Энэ олон жил Оюу толгойн мөнгийг Монголын банкар оруулъя гэдэг чинь ерөөсөө төлбөрийн тэнцлэлийг л сайжруулах гэдээсэн зүйл шүү дээ. Энэ зорилт маань одоо мартагдсан уу? Ерөөсөө ярихаа больчихсон уу? Бид нар буугаад өгцөн үү? Ер нь цаашдаа төлбөрийн тэнцлээ сайжруулахдаа ямар арга хэмжээ авах вэ гэсэн эдгээр асуултууд хариулт өгнө. За, төлбөрийн тэнцэл алдагдaltaй байна гэдэг бол мэдээж валютын нөөц бууруулахыг л илэрхийлж байгаа. Тэгэхээр төлбөрийн тэнцлийн алдагдал бол мэдээж одоо зөвхөн манайхаас гэлтгүү дэлхийн зах зээл дэх нүүрс төмрийн үнэ буурсантай холбоотой болж байгаа мэдээлэл. Тэгээд яг хамгийн сүүлд авсан мэдээлэл буюу 25 оны 7 дугаар сарын байдлаар төлбөрийн тэнцэл бол нэг 284 сая Америк долларын алдагдaltaй байгаа. Тэгэхээр засгийн газрын зүгээс бол энэ төлбөрийн тэнцлийг бууруулах үүднээс тэгээ Алтангэрэл сайд бидний үед сангийн сайдын ахалж исэн энэ экспортыг нэмэгдүүлэх ажлын хэсэг бол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ ажлын хэсгийг бол бас өнгөрсөн хугацаанд ажиллуулж энэ экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр зохих одоо шийдвэрүүдийг гаргасан. Өнөөдөр бол урсгал тэнцэл бол 7 сарын байдлаар бараг 1.9 тэрбум долларын алдагдал төрсөн. Цаашдаа бол бид нар хэрхэн одоо энэ валютын нөөцөө хадгалах вэ? Энэ бууруулахаас сэргийлэх вэ гэдэг бол хамгийн их чухал. Тэгээ үүнийг хийхийн тулд мэдээж нүүрсээ бол бид нар одоо биржээр арилжаалах хэрэгтэй. Биржээ бол одоо сайн дэмжих хэрэгтэй. За, зэс төмөр алт гээд одоо үнэ нь бас өсөж байгаа, хүлээлттэй байгаа энэ бүтээгдэхүүнүүдийг бол экспортлох чиглэл рүү хандуулна. За, мэдээж одоо бусад одоо газрын ховрыг ашиглах чиглэлээр бол арга хэмжээнүүдийг бол авч байна. Тэгээ өмнөх засгийн газрын үед хэрэгжүүлж ирсэн ажил бол бас үргэлжилж байгаа. За, ер нь бол биржийн хуулийг бол бид нар ягшид мөрдөх ёстой. Тийм учраас биржийн хуулиа ягштал мөрдөнө. За, дээрээс нь бол мэдээж энэ валютын нөөцөө хадгалахын тулд зайлшгүй одоо хоёр дахь арга бол гадаадын хөрөнгө оруулалт. Тэгэхээр гадаадын хөрөнгө оруулалтыг татах, гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхийн тулд бол гадаадын хөрөнгө оруулалтын хуулийг Legal Info дээр тавьсан. За, үүнтэй холбогдуулаад эдийн засгийн эрх чөлөөний хууль бас одоо олон нийтээр хэлэлцүүлэг явуулж байна. Ингээд их хуралд оруулж ирээд гадаадын хөрөнгө оруулалтаа батлаад арга механизмыг тодорхой болгоод хөрөнгө оруулагчдаа хамгаалдаг, хөрөнгө оруулагчдын эрх ашигыг одоо зөрчихгүй байх чиглэлээр бол одоо ажиллах ёстой. Ингэж байж л одоо энэ цаашдаа төлбөрийн тэнцлээ сайжруулж бол явах нь бол дамжиггүй. Тийм учраас бид их олон жил ярьлаа. Гадаадын хөрөнгө оруулалтын хуулиа гаргая гэж. Тэгэхээр энэ гадаадын хөрөнгө оруулалт дээр ямар нэгэн улс төржилтгүйгээр энэ хуулийг батлан гаргах ёстой. За, ингэж байж урагшилна. За, мэдээж одоо энэ чинь экспорт дээр тэр импорт дээр ч тэр засгийн газрын зүгээс бол чөлөөт худалдааны хэлэлцээрүүдийг зөв явуулах чиглэлээр бол ажлуудыг өрнүүлж байна. Сая 200 сая хүнтэй зах зээл дээр бүтээгдэхүүнүүдээ гаргах гаалийн тарифыг одоо харилцан хөнгөлөх чиглэлээр Евро-Азтай гэрээнд бол гарын үсэг зурсан. За, одоо таван парламентаар орно. Дээрээс нь Японд байгуулсан чөлөөт худалдааны хэлэлцээрийг бол эргэж харж сайжруулах, зарим бүтээгдэхүүнүүдийг хасах, зарим бүтээгдэхүүнүүдийг нэмэх ийм шаардлагатай бол ажлууд бол биднийг бас хүлээж байна. За, мөн боловсрол үйлдвэрүүдээ дэмжихээс өөр арга зам байхгүй. Тийм учраас гангийн үйлдвэр, за одоо энэ зэс боловсруулах үйлдвэр, за алт цэвэршүүлэх үйлдвэр гэдэг энэ боловсруулах үйлдвэрүүдэд дэмжих чиглэл рүү анхаарлаа хандуулад ажлуудыг нь одоо хариуцаад явж байна. За, мөн одоо энэ төлбөрийн тэнцэл сайжруулах дээр бол за экспорт, импорт дээр бол шаардлагатай одоо богино хугацаанд хийж хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийг бол шатлалтай хийгээ явж байгаа. Баялагын сан дээр бол өнгөрсөн хугацаанд хийж ирсэн ажлууд үргэлжилж Бямбацогт сайд одоо энэ хэлэлцээрүүдийг бас ахлаад ажлуудыг бас явуулж байгаа. Тэр ухаан удгийн асуудал дээр ч хэлэлцээр эхэлж байгаа гэдгийг хэлье. За, Оюутолгойн хувьд бол бас хангалттай манай төлбөрийн тэнцлийн мөнгөний урсгал дээр орж ирдэггүй юм аа. За, өмнө нь бол нэг удаа 2010 өмнөх олон улсын валютын сангийн хөтөлбөрийн үед шүү дээ, 17 оны үед нэг удаа тогтоол ороод за мөх одоо мөнгөн урсгал нь Монголын банкудаар, санхүүгийн байгууллагуудаар явуулъя гэдэг ийм залт орсон боловч хурал дээр дэмжигдээгүй гарчихсан. Тэрнээс хойш яг энэ хэвээрээ л яваад байгаа. Зөвхөн дотоодын хэрэгцээнийхаа цалин хөлс одоо дотоодын худалдаа авалттай шаардлагатай мөнгө нь улирлаар сараар орж ирээд за тэр нь бол мэдээж одоо төлбөрийн тэнцэл дээр тусгагдана. Тэгэхдээ уг нь шаардлагатай бүх борлуулалтын орлого нь манайхаар явдаг болвол мэдээж төлбөрийн тэнцэл дээр бол хангалттай бас хэрэг бидэнд хэрэгтэй л юм орж ирнэ л дээ. Харамсалтай нь тэгж явахгүй байна. Оюутолгойн хувьд. За, арбитрийн шүүх маань нэлээ ойртчихлоо. За, бид мэдээж одоо муу эц нараар тооцож байгаа ёстой бас. Тэгэхээр нэг эхний 57 тэрбум төгрөгийн одоо татварын өрн төлбөр нь орж ирээд манай төсөв дээр орж ирээд тэр нь одоо төрийн сангаар дамжигдаад ингээд зарцуулагдаад явчихсан байна. Хэрвээ муугаар бодоод одоо нөгөө талд гарах юм бол энэ хоёр төлбөрийг бид нар буцааж төлөх ёстой. Буцааж төлөх ёстой. За, ийм л эрсдэл ирнэ. За, ухаан удгийн хувьд бол тэр мөнгөн урсгал юмыг нь бол би сайн хэлж мэдэхгүй байна. Энэ дээр одоо хэлэлцээр хийж байгаа асуудлууд Дамдинням сайд тэр талаар мэдж байгаа зүйл байна уу? За, стратегийн 2007 онд батлагдсан ордууд дээр төрийн эзэмшлийн хувь хэмжээ тогтоох эсвэл түүнийг бас ашигт малтмалын нөөц ашиглалтын төлбөрөөр орлуулах асуудлыг шийдэх бүрэн эрх их хурлд байгаа. Засгийн газар тодорхой чиглэл өгсөн. За, үүний дагуу засгийн газар ажиллаж байгаа. За, энэ хүрээнд Орогноо майнинг компанид хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдсан. За, одоо бусд ордууд дээр бид нар бас зэс одоо Эрдэнэтийн зэсийн одоо овоолго дээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниудтай хэлэлцэх хийх ажлыг эхэлсэн явж байгаа. За, маргааш энэ нүүрсний одоо таван толгойн бүлэг орд, нарийн Сүхбаатын одоо бүлэг орд үүнтэй холбоотой стратегийн одоо орд эзэмшиж байгаа, ашиглаж байгаа компаниудтай хэлэлцэл хийх ажлыг маргааш одоо бас бид хэлэлцэлд одоо урьсан байгаа. Энэ ажил одоо удахгүй эхэлнэ. Тэгэхээр стратегийн ордын 34%-ийг төрд авах эсвэл ашигт малтмалын нөөц ашиглалтын төлбөр орлуулах. За, ингэснээр үндэсний баялагын сан одоо өсгөж арвижуулах. За, үүнтэй холбоотойгоор ард иргэд маань байгалийн баялгаа өгөөжийг хүртэх үндсэн хуулийн заалтыг амилуулж хэрэгжүүлэх энэ бодлогыг бас өмнөх засгийн газрын үед явуулж байсан. Одоо ч яг энэ бодлогыг үргэлжлүүлж байгаа. Нэлээд одоо бас эрчимтэй бас ажиллахаар энэ ондоо багтаагаад тодорхой бас үр дүн гаргахаар бид ажиллаж байгаа. За, тэр стратегийн ордуудын хил заагтай холбоотой асуудлаар аж үйлдвэр иргэд соёлын сайдаар ахлах ажлын хэсэг гарч ажиллаж байгаа. Энэ дээр Дамдинням сайд нэмэлт мэдээлэл өгөх үү? За, би <clears throat> аж үйлдвэр эрдэс баялагын яамны одоо хамгийн сүүлд хийсэн 22 оны 6 дугаар сард хийсэн одоо улсын нөөцийн нэгдсэн тоо бүртгэлд бүртгүүлсэн буюу техник эдийн засгийн үндэслэлийг одоо ухаан удаг уурхайн тухайд гаргаж өгье. Ухаан удгийн орд гэж бол байдаггүй, таван толгой орд гэж байдаг. За, нийт 34 жилийн хугацаанд ашиглагдах энэ уурхаагаас улс орон нутгийн төсөвт төвлөрүүлэх орлого бол 10 их 80 600 тэрбум төгрөг юм байна. Тэ зүгээрээ тооцоолсон нь. За, нийт борлуулалт нь бол 67 их 80 626.7 тэрбум. Ажлын байрны тоо 1900. За, жил төсөвт оруулах орлого 313.5 тэрбум төгрөг. За, тийм л одоо тэгээд А зэрэглэлийн нөөц бол 479 сая тонн, Б зэрэглэлийнх 29.2 сая, С зэрэглэлийнх 68.5. А, Б, С гэдэг нь А нь хамгийн сайн судлагдаж баталгаажсан нөөц гэсэн үг. Энэ нөгөө төлбөрийн тэнцэл ярьж байгаа учраас би асуугаад байгаа юм л даа. Тэгээд түрүүнд нь засгийн газраас байгуулагдсан ажлын хэсэг энэ таван толгой орд газартай холбогдох бүх бичиг баримтуудыг цуглуулад шинжээчийн дүгнэлт гаргаад холбогдох статистик тоо баримт мэдээлэл гаргаад гарын авлага хэвлүүлсэн. Бүх гишүүдэд тараасан. Завс мөн зарим нэг хэвлэл мэдээллийнхэнд өгсөн. Харамсалтай нь өнөөдөр энэ хүрээнд цугларсан баримтаар лицензийн талбайн 4% боловч хүрэн нүүрсний 8, коксчих нүүрсний 9%, нийт баталгаажих сая Дамдинням сайдын хэлдэг А нөөцийн 32-оос 34%-ийг эзэмшдэг энэ талбай дээр үйл ажиллагаа явуулж байгаа компанийн орлого Монгол улсын төлбөрийн тэнцэлд нөлөөлж ийн үгүй юу гэдэг энэ танхимд хариулах хүн байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ асуудал дээр анхаармаар байна. Энэ асуудлаа шийдвэрлэмээр байна шүү гэж захиж хэлье..